Бэлдэж чадсан гэхүүтэй. Гэхдээ атсны дараа яг энэ 250 евро нэг хүний бол яа. Тэгээд тэр бүх 500 евро гэдэг яаж нэгэн цаг цугаарцах юм бэ те хүн ч тийм. Тэгээд бид тэр хайсан л байгаад одоо бөмбөлөг хөрдөг маш олон тийм жуулчлалын эйжентүүд байдаг. Тэгээд бид тэр хайж хаж хамгийн хямдхан 120 евроны ийм гарын бөмбөлөг олоод тэгээд тэрэн дээрээ сууж мөрөөдлөө билүүлсэн байгаа. За яг энэ өдөр бол битэрийн танилцсны 9 жилийн ой өдөр тохиосон байгаа. Тэгээ нэг битэр яг тэр өдрийг нэг бас нэг жил болгон жижигхэн тэмдэглэж өнгөрөөдөг. Тэгээ яг тэр өдөр маань энэ бөмбөлөг дээр суугаад бас нэг гоё мөрөөдөл маань билээд маш хизээч нэг мартахтгааг гоё өдөр бол өнгөрсөн байгаа. За ерөнхийдөө ингээд Түрк орсноор битгарийн донд даацдах аяллалын сонирм бол томчхондоо дуусчихъя. За бид хоёрыг гарахаас өмнөх болон яг ингээд яваад ирсэн хоёрт нэг хүмүүсийн мэдээлэлд ялгаатай зүйлсийг бид нэр хэлмээр байна. А юу вэ гэхээр бид хоёрыг гэрээсээ гарахаас өмнө хүмүүс ээ битгий яваарай л гэж хэлсэн. За та нар Оросд сонсоогүй юу? Машин дээрэмддэг бууддаг. За Казахстан манай нэг найз буудуулсан машина дээрэмдүүлсэн тийм. Ээ тачигч 100 мянган хүн бие бие нэг аасан дайнтай байгаа маш их бууз зэвсэгтэй амар тийш битгий яв. Юун дээр нөгөө нэг чечен дагстанаар ч гэсэн бит хоёр орсон. Тийшээ бол өөр за ястаа нэр яадагч байсан битгий очиар гэвэл хүн болгон бүр тэгээдсэн. Бит хоёр яг тусам л энэ дэлхий бол тэр чигээрээ бидний найз юм байна. А хүмүүсийн сонссон хүмүүсийн дам хүнээс сонссон мэдээлэлээр өндөслөж ямар нэгэн дүгүйл гаргаад амьдралдаа юм гоё зүйл хийхгүй байснаас өөртөө биеэрээ яваад тэрийг үзсэн дээр юм байна гэдгийг бол ойлгосон. А тэгээд Дундад Ааз бол ямар ч аюул байгаагүй. Оросд бит хоёрыг цагдаа нар зогсоосон. Гэхдээ бичиг баримт шалгаад ёслоо цайвараа гэдэг үгтэй. Казахстанд маш олон цагдаа нар зогсоосон ч гэсэн учрын болоод учрын тулгаад болсон. За тэр хүмүүсийн ярьжсэн шиг тажигт ямар ч тийм бууз зэвсэг бомбог байгаагүй. Бит хоёрыг бол хадны атаас хүн буулна гэж хөт хүмүүс айлгаж ирсэн тийм. За тэр дайнтай жилүүд нь бол аль 20 жилийн өмнө өнгөрсөн зүйлсийг манай зарим нэг хүмүүс одоо юм шиг аюултай шүү гэж ярьдаг юм байлээ. Тэгэхээр Дундад Ааз руу явахд бол үнэхээр ямар ч аюул айдас байхгүй. Аа тамхуу хосороо, найз охинтойгоо эсвэл найз залуутайгоо гэр бүлээрээ машинтаа гараад тахихад маш гайхамшигтай зүйл хийж байгаа гэдгийг бол баттай хэлмээр байна. За ингээд аяллалын хоёр дахь хэсэг болох Европ руу орсон түүхээс та бүхэнд хуваалцъя. За энэ бол Грек улс бүт хоёр орж ирсэн байгаа байдлаа. За Грек бол бид хоёрын хамгийн анхны шингэний орнууд руу орсон улс мэн. За энэ бид хоёр бол яг энийг үзэн тэрийг үзэн өгсөн төлөвлөгөө байгаагүй зөвхөн болгоор улс руу явах замдаа бол байрсан. Уул нь бол нэг бол интернетээр зураг нь яваад байдаг нэг цагаан юутай байшинтай далайн эргийн хотыг үзмээр байсан. Гэвч тэр нь маш хол тэгээ арал дээр байдаг учраас машин тоочих боломжгүй. Бид хоёр ерөнхийдөө маш дөрвөн хугацаанд гарсан. За бид хоёрыг бас нэг шокнд оруулсан зүйл нь бол нөгөө шингэнүрийн орн руу машинтаа мэтрэхэд авдаг хураамж нь маш өндөр байсан тийм. Дундад Ааз бол ерөнхийдөө маш хямдхан. Ер нь Монголоос өртгөөрөө хямдхан гэж ойлгож байна тийм. Тажик, Кыргызстан жишээлбэл 2 доллараар 2 хүн хангалттай цатаж болохоор шорлог маш амттай хоолыг авч идэж болно. А тэгээд ийм гоё хямдхан газруудаар явж байгаа таны машиныг нэвтрүүлэхэд 180 еврогийн төлбөр авна гэсэн бид хоёр нэлээд шокнд орсон. Тэгээд уул нь бол хүн хэлэхдээ 70 евро авдаг гэж хэлсэн байсан учраас бид хоёр энэ нэлээд бодлоч байгаа нэг гэрээхийн хэлээр орж шингэнээр орсон. За тэгээд дараа нь бас дахиад болгаар дээр бид хоёр хилийн асуудалд орсон. Ер нь Дундад Аазаар болон энэ Европын их орнуудаар нэг асуудалд ороод исэн юу вэ гэхээр нөгөө Монгол улсаас урд нь ингэж Монгол дугаартаагаар машин явж байгаагүй учраас хөлийн бүртгэлийн систем дээр нь Монголиа гэсэн цэс байхгүй. Хүний нөгөө бүртгэгчээр ингээд Монголиа Монгол улсын иргэн төвшин жаргал амар цайг бүртгэгчдэг. Автомашины бүртгэхэн гот ингээд Монако Молдав гэдэг юм уус дуусчдаг. Тэгмүүд нөгөө хөлийнх нь одоо энийг чинь ямар улс төр нь машины бүртгэх юм бэ гэдэг асуудал ороод тэгээд төврүүгээ хинэг програм софт юу захин те апдейтив тэгээд 4-5 цаг саатуулах юм уу тэр бол нормал нэг хэви үзэгдэл байсан. За энэ явдал бас л болгоор хоёр гэрээс болгоор руу ороход бол давтагдсан маш удаан шалгасан. Метрорийн пассвортыг тэнд барьсан.
хэдэн тишээ устдаалгүйгээр яваад байна. А энэ аяллаа бас нэг ач холбогдлын бол би одоо хэлмээр байна. А бид хоёрын ингэж явсан газруудаа дараагийн Монгол хүмүүс машинтай явхад урд нь 2 таваар ш явж ирсэн шүү дээ. Им үсэг Монголиг орцсон баг. Тэгээ та надаа санаа зовтолтгоо яваарай. Бид хоёр хамгийн хүнд хэцүүг нь өөрөө окей болгоцсон байгаа шүү гэж хэлмээр байна. За тэгээд Болгоорт маш сонирм бид хоёрыг нэг хүн ер нь нэг хүн гэлтгүй нилээ хэдэн хүмүүс бид хоёрыг фэйсбүүкээр дагаад байдаг гэсэн. Хаана явж байгаа, яаж байгаа, ийж байгааг бүр бид хоёроос баг илүү мэддэг байсан. Нэг тийм фэйсбүүкийн найз авах хоёрыг Болгоорт тосч авсан. Тэр хүн гэсэн чинь хамгийн гайхамшигтай Болгоорт консул байсан билээ. Энэ хамгийн наадлын өндөр ах Болдоотер гэдэг ах. За энэ хүн бол бид хоёрыг гэрээсээ гарахаас өмнө машина бэлдэж эхлэх за мөн Австралид мөнгө цуглуулж байгаагаас өгсүүлээд бид хоёрыг бол фэйсбүүкээр мэддэг байсан юм хүн таасан. Юу л хэлэх гин бид хоёрыг бүгдийг мэддэг. Тэгээ баг өөртөө гэж яриад байгаа шиг амир юу хөө нэвт мэддэг юм ах таасан. Тэгээ бид хоёрыг сайхан хүлээж аваад тэгээ хооллоод ундлаад цаснд оруулаад Болгарыг үзүүлээд маш гайхамшигтай тосолсон ийм хүмүүс байгаа. Энэ бүгдээр конслийнхан байна харагдчихэ. За ер нь бол бид хоёрыг түрк Болгаардтай консул ажилтнууд бол хүлээж авч гисэн. Ер нь гэхдээ хаа таарсан монголчууд ямар ч байсан цаашаа гэхгүй наашаа гээл аль болох тосолдог байсан. За Австрал руу ороод ирлээ. За яах вэ? За Австрал бол миний одоо бүр багаас л мөрөөддөг газар байсан л да. Яг хөгжмийн ухааны одоо хөгжмийн уран зохиолын хичээл дээр ингээл Моцарт, Бетховен гэл Австрийн Венийн тухай, тэгээ Салцбургийн тухай бид хичээл дээрээ байнга сонсдог. Тэрнээс эхлээл Австралд очиж үзэх их тийм нэг мөрөлдөлтэй болсон юм шиг байна. Тэгээд энэ мөрөлдөл манд билсэн. За яг энэ зургийн дээр харагдаж байгаа жижигхэн тосхон нуур бол Хаалштадт гэдэг тийм. Австрийн бол бороотсон жуулчин болгоны очдог тийм гайхалтай гоё байгалийн тогттой газар байсан. За энэс гадна бол миний яг мөрөлдөл бисэн бол Моцартын гэр музей очсон байгаа. За тэр музей бол даанч бичлэг зураг хийхэд хориотой. Тэгээд одоо тэр хань харагдаж байна. Энэ шаар байш мал Моцартын 26 нас хүртлээр төрж өссөн аавынхан гэр орон. Тэгээд энэ битээ тутам явж байгаад үнхээр ганцаараа үзэхээс бол хайран байсан. Тад бусдаа үзүүлмээртэй, ажлынхандаа үзүүлмээр, сургуулийнхаа хүмүүст бүр үзүүлмээр санагдаад нууц лайв явуулаад тэмдэгтэр бүр баригдаад музейнээсээ баг хөөгдөж шахсан. Тэгээд ингээд нэг гаднах зургийг нь бол үлдсэн байгаа. Энэ бол тэгэд яг миний хувьд бол яг мөрөөдлөө билүүлсэн тийм гоё торгоо акшн байсан. За Австрийн аялал бол үнэхээр сайхан байсан. Энэ бол жуулчтай хэдийн жуулчны тогтолцоо хөгжтсөн тийм машинтай явхад хондохоор бүх юм ойлгомжтой, бүх юм амархан ядах юм боо сайхан тийм байсан. Нэг зүйлийг хэлэхэд марцсан байна. Түрүү нөгөө Болгараас бит хоёр сая зурган дээрээ шууд үсэрч эхлэв. Бит хоёр Болгараас гараад Серб, Македон, Косово, Албан, Босно Херцеговина гэдэг, Монтенегро, Словен, Хорват зэрэг нөгөө юуны орнууд, Балканы орнуудаар бас уулын явсан. За тэр хавиар бол бит хоёр бол маш их ядарсан, халууцсан. Тэгээд гой зураг байхгүй ерөөсөн. Хүн ярих сан нөгөө ядраал яваад байсан. Тэгэж тэгж байгаа нэг Австрид ирж амарсан байна. Тэгэхээр тэр хавиар ингээд жоохон цаг өмнө хөвднэс бас жоохон гүйлгэсэн байгаа шүү. Тэр хавиар бас юу байсан нөгөө Монгол дугаартай машин огт ирж байгаагүй. Тэгвэл бас л хил дээр нь жоохон асуудал үүсгээд байсан. Гэхдээ дундад Азиг бодвол хайцангуу гайгүй баг байсан. За тэгээд Австралаа бит хоёр бол Герман улсыг зорьсон гэж харагдаж байна. За энд бол бит хоёр нөгөө өөрсдөө Audi машинтай явсан учраас Audi-ийнхаа үйлдвэрээр нь ороод Audi үйлдвэртэй танилцсан. За тэгээд мөн тэмдгийн албаны хүмүүстэй нэг ийм очиртай олсууд ингээд явж байна гэдэг өөрсдөө танилцуулсан. За тэд нэр бол вау гэж хэлээд бид хоёрт малгай бол мал битэн. Тэгээ нөгөө нэг дистрибьютор дээр байдаг юмнуусаа бэлгэлсэн. Тухайн үед хараах нөгөө аялал дуусаагүй өгдөнгөж дундаа орж исэн болохоор тэднэрт нэг сонир санагдаагүй. За одоо бол биднэр л аялалчин дууснаа яаж авсан бэ? Зург хөргөө явуулаа чээ гэдээ бас хайцсангуу сонирхоод холбогдоод байгаа. Энд нэг сонир юм ярихад бид хоёр бүр зорж очиод энэ Германы дэлхийд төрөд хамгийн томоос 2 дахь үйлдвэр дээр нь явж байгаа. Цаашгаа уул нь яг энэ шоу руумын тахмаас цаашгаа үйлдвэр рүү нь орж үзсэн, бараг 2 цаг явсан. Харамсалтай нь бүх утас
бичиг одоо нөгөө бичиг техникийн хэрэгслээр